бид хамгийн бодлогын тэргүүнтэй байх ёстой. Үндсүүлд бид өөрсдөө оруулсан шалтгаан төр ус тусгаар тогтнол гэж эдийн засгийн аюулгүй байдлаас гадна явж явж Монгол хүний хүчтэй болгох, Монгол хүний эрхийг хамгаалах тухай асуудал. Монгол хүний эрх хамгаалах дотроо хамгийн гол юм нь бол ядарч зүдэрсэн, туйлдсан тэр хүмүүсийг бид энерч асрах, хамгаалах тухай асуудал болж байна. Өнөөдөр гендер суурилсан хүчрхийллийн эсрэг олон улсын хөдөлгөөн болох цагаан тууцны аянд өнөөдөр Монгол улс нэгдэн орж байна. Их хурлын гишүүд бид бол хүчрхийллийн эсрэг төрийн бодлого хуульд томжиг болсонгүй ажиллагыг хийх ёстой. Манай одоо мөнх цэцэг гишүүн төрөө бас ярьж байсан. Одоо энэ хүчрхийллийн эсрэг бүлгийн гишүүд гээд баяр сайхан гишүүн даргалдаг, мөнх өргөл, саран гэрэл, оюун чимэг, булган туяа, одон туяа, ануучин, ган хуйг дамжин нэмгээд манай одоо хүчрхийллийн бүлгийнхэн байна. За дээр нь манай энэ эмгтээчүүдийн бүлэг бас идэвхтэй байгаа. Тэгэхээр энэ хуульд томжиг болсонгуулах чиглэл дээр би хэлж гээд хууль зүйн сайдд ерөөсө үг хэллийг яриа үйл дээр үлгэр дүүрээр хэдүүлээ үзүүлье. Энэ одоо хүмүүнлэгийн ажлыг явуулъя. Энэ хугацаанд энэ одоо эрхэн хамгаалагдахгүй хүчрхийлэлд өртөж байгаа хүмүүст бүгд эргэн тойрныхоо улсууд анхаарал хандуулж туслахыг бас уриалж байна. Бид нэр өнөөдөр бас хүмүүнлэгийн өөрсдийн сэтгэлийн хандвай өгч байна. Бас бид үйлдэлээр хийж чадах юм бидэнд байна. Энэ бол хууль томжиг бодлогыг хүчрхийллийн эсрэг чиглүүлэх юм. Бүх хэмиг ойрын хэдэн сарын хугацаанд Монголын төр энд шийдвэр гаргах төвчний бүх улсууд гүйцэтгэх төвшин ч гэсэн хүчрхийллийн эсрэг ажиллах шаардлага байна. Энэ удаа бид хэдүүл хүчрхийллийнхээ асуудлыг эрс бууруулад авъя. Энэ олон нийтийн ганцхан төрийн байгууллагыг гэж энэ тал талын ажил. Ялангуяа энэ ковидын цар тахлын үед бид хүчрхийллийн цар тахал болсон Монгол улсад хүчтэй өндөр биш үү? Энийг нугчин дарах хэрэгтэй. Тэгээ өөртөөсөө эхэлж энэ аянд бас нэгдэж байгаа. Хүчрхийлэл бол ганцхан бием ахуйдын байдгүй сэтгэл санааны эдийн засгийн хүчрхийллүүд байж байгаа. Энтэй хүмүүс бас өөрсдөхөө мэдлэгийг одоо дээшлүүлэх хүчрхийллийн хажууд дуугүй өнгөрөхгүй байх хэрэгтэй. Хүчрхийлэл бол эмгтээчүүдийн ганцхан асуудал биш. Ирчүүч гэсэн энэ дуу хоолойгоо одоо өргөж идэвхтэй оролцох хэрэгтэй. Энэ утгаараа би хууль тогтоож байгаа үед энэ хууль тогтоож болсонгуулах үндсэн чиглэлийн нэг том зорилт нь бид нар ингээд ерөнхийд нь ингээд төлөвлөгөө шиг юм жагсаад байгаа болий. Бодлого дээр нь суурилээ. Хүчрхийллийн эсрэг бодлого гэдэг бол хүний эрхийн хамгийн том суур. Бид нар Монголын төр олон нийтийн шахаж шаардлага тэр биш. Шүглүүлэх тухай асуудал ярьж байна. Иргэдийн эрхийг зөрчихийн эсрэг зогсох тухай асуудал ярьж байна. Ковидын үеч гэсэн улсын хурл хяналтын төр орох жухамдаа энэ чиглэлээр байгуулсан шүү дээ. Тэгэхээр энэ асуудал бол дуу хоолой бол улсын хурлын танхимд байхаас гадна энэ хууль зүйн хууль сахиулах салбарт хүчтэй байх ёстой. Шүүхийн шинчилгээний асуудал бид ярьж байна. Явж явж эн чи юу юм гэхээр иргэдийн эрхийг хамгаалах тухай асуудал. Сэтгэл санааны хүчрхийлэлд өртөж шít. Шүүхэд очоод өөрийнх нь асуудал шийдэгдэхгүй. Лувчтыг лувчтаас намайг хамгаалах байхаг очдөг. Лувчтыг хамгаалаад гардаг газар биш тэгэл. Эн чи өөрөө том хүчрхийлэл үлдэж байгаа байхгүй юу? Шудрагаас нугчин дарж байгаа газар хүчрхийлэл гарч идэг. Тэр энэ утгаар нь бол энийг одоо анхаарах хэрэгтэй. Эн дээр бид дорвитой ажиллах хэрэгтэй. Хууль зүйн сайд, засгийн газрын хууль тогтоогчдын үг хэллэг үйлдэл болгоны эрэг болох хандлага хүчрхийллийг үл тэмчих асуудал үлгэрлэл бол явах ёстой. Тэгээ энэ утгаараа бол хүчрхийллийн эсвэл бүлгийн гишүүнийхээ би бас энэ хөдөлгөөнд нэгдэж байгаа шүү. Энийг төлөө зүтгэж байгаа нөхдүүдтэй би одоо бас амжилт төсч जैन гар гараа барилцаад одоо энийг төлөө явах эсрэг дуурах ёстой. Монголчууд бол ардчилсан орн, ардсан орны гол үлгэр жишээ байхын гол юм нь юу юм бэ гэхээр зэрэг бид энэ хүчрхийллийн эсрэг тэмцэх энэ үйлдэл үг үйлдэл нь бол ганцхан цаасан дээр байж болохгүй. Бас мэдээж яриа үйл гэдэг бол үйлдэл боловч бодит байдал юу юм бэ гэхээр зэрэг бодит бас үйлдэлүүдийг хийх хэрэгтэй. Тэгээ энэ утгаараа бол бид нар ажиллаж байгаа тойрог тойрогдож гэсэн бид ажиллахаасаа гадна нийгмийн төлөө бол хамттай байж ижил энэ одоо цар тахлыг давна. Хамттай байж ижил хүчрхийллийн энэ халдварт тахал болсон энэ хэмжээнд Монголд хүчрхийлэл бол бас аимшигтай төвчөнд байдаг. Энийг бас нуулгүй хэлэх ёстой. Энийгэ зогсоох нь бол бидний эрэг үйлдэл сэтгэлгээ хандлагатай холбоотой юм а. Тэгээ энэ чиглэлд энэ хууль тогтоогч боломжгүй болох үндсэн чиглэлдээ эренбийн хамгийн түрүүнд хүчрхийллийн эсрэг иргэдийнхээ эрхийг шууд хангах туслах тэр чиглэлд нь анхаарлаа хандуулахыг хүсэж байна. Баярлалаа.